Гадаа тарьсан цэцгэнүүд. Энэ модон жилийн юм чинжүү тэгээд ингээд тайрсан чинь дахиад орчих хөөрхөн. Тийм жижигэн жижигэн юм кактуснууд мөнгөний мод энэ төр шигтгэцэн. Энэ болохоор нөгөө драгон бүрхтэй лонж юмсан байна. Дараа нэг жоохон лонж юмсаасан хүрслэгээ тэгсэн чинь тэсээ хөрхөн шинээр гарч ирж байна. За ингээд л болоо доо энэ юм. Мэв хоёрын тарьж байгаа юм бол нэг иймэрхүү байна. Гаднаа нэг юм тарьсан. За манай айлууд бол тансгөө тансаг тансаг. Гой гой. Цэцгэнүүд. Голцоо кактусууд л их тарих юм. Энд үзэсгэлэн худалдаа гарч байна. Энэ нэрэ. Ингэж гоё урган энэ кактусууд нь. Оо, чи яах нь вэ? За за тэр чи үзэсгэлэн худалдаа үзлээ. Салхитай байна шүн айгүйх бороо орсон. Манайхан нэг иймэрхүү байна. Манай энд ингээд нэг үзэсгэлэн худалдаа бүтэнсэн өдөр болгон тийм. Эсвэл баяр болно, эсвэл тэгэл үзэсгэлэн худалдаа өөрсдийнхээ хийсэн гар урлынхаа ямаар ингээд худалдаа гаргадаг. Нэг сайхан тийм гоё. Тэгэд хоёулаа одоо тэрийг үзгээд явж байна. Өнөөдөр 2025 оны 3 сар 9. 3 сар 9-ний сайхан өдөр байна. Айлынхаа кактусууд арлаа гарч идөө. Өөр яах вэ? Айлынхаа кактусууд гарна. Энэ насны мөцийн энэ харшаа гоодж байна айгүй хөөрхөн. Энэ шууны үүргнүүд энэ мод ол хөөрхөн хөшрөөд битүү шууны үүр болцсон. 7 цагаас 16 цаг хүртэл үзэсгэлэн худалдаатай гэсэн. Энэ манай сүм. Хэрэлтэр сүм.